Ингээд техник мэдээлэл Монгол төгрөгийн худалдаа авах чадвар сүүлийн 20 жилд илт буурсныг иргэд ярьж байна. За зөвхөн валютаар тооцох юм бол 2006 онд 1 Америк доллар 1170 төгрөгтэй тэнцдэг байсан бол 2026 онд 3 дахин нэмэгдэж 3596 төгрөгийн ханштай болжээ. Ариун цэврийн цаасны нэг хуудасны хооронд 10 төгрөгийн мөнгөнд дэвсгэртийг хэрэглэх юм бол 2 дахин хямд тусгааргааг сурвалжлагч Адиатүр хүндлээ. За үзэгчдээ миний зүүн гарт талд дэлгүүрээс худалдаа авсан 3600 төгрөгийн үнэтэй 0-ын цаас байна. Харин баруун гарт маань 10 төгрөгийн дэвсгэртээр 3600 төгрөг байна. За энэ бүхнийг ашиглан та бүхэнд Монгол төгрөгийн үнц нь ямар хэмжээнд хүрснийг бяцхан туршилтаар харуулъя. За та бүхний харж байгаачлан 3600 төгрөгийн 0-ын цаасан дээр яг ижил үнийн дүнтэй 10 төгрөгийн дэвсгэртийг зайгүй игнүүлэн тавихад 2260 төгрөг илүү гарч байна. За үүнээс юу харагдаж байна вэ гэхээр 10 төгрөгийн мөнгөнд дэвсгэрт 0-ын цаасны нэг юм хуудаснаас 2 дахин хямдхан болсон байгаа юм. Өөрөөр хэлбэл 10 төгрөгийг ариун цэврийн цаасны оронд ашиглавал илүү хэмнэлттэй тусгаар болсон байна. 30 жил төр байсан нам дагсан хүмүүсийн ерөөсөө хийсэн ажлаар Монголын эдийн засгийг доройтуулсан мөнгөний ханшуул өстой навсан байсан. Бүтэн хоньны мах авах чинь 500 мянгаар авчих шүү дээ. Арай дэндүү бай. Ерөөсөө ингэж байж болмооргүй л бодож чинь. Одоо бас 2-3 жилийн өмнө 300 мянгаар хонь авдаг гэсэн бол одоо 500-аар авчих. Мах бол малын орон байх чинь. Мах ч одоо 30 хэдэн мянга нэг хэлнэ. Энэ болохгүй байна. Ингмээргүй байна. Монгол төгрөгийн үнц нь унтсан шүү дээ. Одоо Монгол төгрөгийг бусад орны одоо мөнгөний тэмдэгтүүдтэй харьцуулж үзэх юм бол хамгийн доогуур л явж байгаа. Тэгээ одоо Монгол банк өөрөө тэрнийг юу гэж бодож дээш нь яах юм байгаа юм. Дээш нь татаад яа нэгэд үйлдвэрлэхээр улам юм. Чанга болгонохоор одоо бид чинь үйлдвэр юм байхгүй одоо тэгээд энэ засаг яаж шийдэх юм байгаа тэгээд хардлаа шүү дээ. 20 мянган төгрөгийн үнцийн л гэхэд 10 жилийн өмнөхтэй харьцуулшгүй болсныг иргэд ярьж байна. Монгол төгрөгийн худалдаа авах чадвар буурсан, тогтолцооны алдаа, засгийн газрын төсвөө байнга тэлдгийн гор нөлөөлснийг эдийн засагч Отго Чулуу анхаарууллаа. Манайд бол энэ төгрөгийн ханшуулраад байгаагийн хамгийн том шалтгаан бол засгийн газар. Засгийн газар жил болгон одоо төсвийг маш хурдтай тэлдэг. Тэгэхээр ингээ эдийн засагт бодит баялаг бий болоогүй хахад тэрнээс давсан хэмжээний мөнгийг эдийн засаг руу сутгаж идэг. Манайх одоо сайн мэдж байгаа Трампын тариф гэж яриад байна те. Трамп яагаад тарифыг өсгөөд нэгвэл та нар гадаад биш Америк хөрөнгө оруулаад Америкийн дотор үйлдвэрлэлээ хийгээч. Тэгэх юм бол бид нар татварын хөнгөлөлт үзүүлнэ. Ингээ хөрөнгө оруулалтыг татах гэдэг байхгүй. Гэтэл манайх эсрээр ингээ хөрөнгө оруулалтыг хөөж идэг ийм соёлтой болсон учраас ийм соёлтой үед бол одоо үндэснийхээ мөнгөнд тэмдэгт буюу төгрөгийн ханшийг бол тогтвортой байлгах ямар ч боломж байхгүй л дээ. Сүүлийн 10 жилд л гэхэд Монгол улсын нэгдсэн төсвийн зарлага 23.4 их найдаар буюу 3.4 дахин өсжээ. Тогтвортой эдийн засагтай орнууд нь эдийн засгийн өсөлтөд орлого сайн байх үед төсвөө хумж нөөц хоригдлуулдаг нийтлэг зарчимтай байна.